сказать, за так будет так уменьшить член. А затем маш он за то с маском тлен. А то маск хочу чего-то, хочу. Шинг уртгийн маск амтлын яг урт нэртэй байна. За ингээд маскийн хэм залуус маань за хитгэн аккорд ашиглаад 26 дууг ингээд дуусны тийм номер бэлдсэн байсан. Тэгээ тэр номерд гарч байгаа дуунуудыг зааж өгөөч яаж суудаг юм сурмаар байх гэсэн. Тэгээ ерөнхийдөө бол бидний аккорд сурхад хамгийн ихэн суурдаг одоо загтлын дуу байдаг. Одоо миний 300 хэдэн 350 мянган хүмүүс гэдэг баг 400 мянган үзсэн бичлэгний одоо тэр аккордыг ашиглаад ерөнхийдөө дуунуудыг тоглосон. Гэтэл яг аккордууд нь жоохон наан санаа орсон байгаа болохоор хүмүүс бас яг яаж тоглох вэ гэж ойлгохгүй байх шиг үлээ. За ингээд та бүхэнд 26 дууг одоо яаж маш 2 минутанд тий 3 минутанд яаж тоглолтдөг вэ гэдэг та бүхэнд өнөөдөр зааж өгч. За ингээд маш сандлаг 26 дууг хэрхэн гитар дээр шууд тоглох вэ? За ингээд бүгдээрээ хичээлд орцгаая. За энэ гитар сайн одоо л ойлгон да. Шэр хийгээр одоохгүй юм болж юм ингээд бүгдээрээ сайхан галаа тойроод энэ 26 дугаартай солиорууллаад ахна штэ бүгдээр. Тэгээ дууныхаа үүдээ бас маш сайн чийжлэр гэж хэлмээр. За ингээд дараагийн чийжлэр уулзлаа түр бака.